Мэдэрхтэй аяг хайцдаг. Тэгээд зөвхөн энэ л онцлохгүй юу те. Нэгдэл онцлог. Гайгүй сайн харагдчихсан. За. Ловсон дөрж гэдэг намайг Бүтээлч Монгол мэдлэг гэж байгууллагыг үүсгэн байгуулсан. За өнөөдөр мэргэжил сонголтын талаар ярихаар ирсэн байна. За мэргэжил сонгохоос өмнө хамгийн түрүүнд бид нэр өөрсдийгөө хийм бэ? Монголчууд бид нар юу хийвэл дэлхийд гарах чадах вэ? Монгол залуучууд яг ямар авьяас байна уу гэдэг өөрсдөө эхлээд мэдчихэж мэргэжлээ сонгоно л та. Эхийн тулд эхлээд ер нь яг сүүлийн нэг 200-300 жилийн туршид яг Монгол гэдэг хүмүүсүүд ингээд төөрөлдөд яваад байгаа. Яг Монгол хүнд ямар авьяас байгаа, ер нь Монгол хүн гэж хэнийг хэлэх үү гэдгээ бид нар ойлгохгүй яваад байгаа. Ойлгохгүй байх гэж ер нь бусад улсуудын бодлого явж байгаа та. За жишээлбэл энэ амиал одоо аваад явчих гал болно тийм ээ. Ойлгосон хийж чадахгүй байж одооны бахархад санаа зовоод яах вэ ч гэдэг юм уу. За одоо төрөөж дуурсан хөхөөний ам хөлтөнд баян болж иж л одоо улс орноо хөгжүүлнэ ч гэдэг юм уу. Энэ бол дандаа ийм төөрөгдсөн ийм ойлголтууд явж байгаа юм л та. Биднийг одоо аль болохоор дуугүй байх гэж, томоотой байх гэж, номоо байх гэж, юмд оролцуулахгүй болох гэж амиа бодуулах гэж тийм ээ. Одоо манай өвгдөөс улс орныхоо хөгжлийн төлөө явж байхдаа оймос битгий цоорхоо оймос битгий оймосчгүй гуталчгүй явж байгаа шүү дээ. А заавал баян болж иж улс орноо хөгжүүлэх гэсэн ойлголт байхгүй. Ядуу хүн ч гэсэн улс орныхоо төлөө хууль нэмэр оруулж болно шүү дээ. Өнөөдөр сүмбэй гэдэг тэр нэг жоохон хүү эрүүс хамгаалах гэж явж байгаад ингээд амиа алдчихж шүү дээ. Тэ? Хорхон настай жоохон хүүхэд. Тэр хүн баяндаа ч юм уу, баян тархандаа үнэхээр баяжцсан да тэр бомтон болчоо тэр ирвсийг хамгаалах гад тэр уулыг хамгаалах гад яваад байгаа юм биш шүү дээ. Тэр чинь сэтгэл гэдэг юм байгаа учраас их орон гэдэг зүйлтэй хайртай учраас тэгж амьдраад яваад байгаа. Тэгэхээр бид нар ер нь цаашдаа яг юуны төлөө ер нь явах ёстой. Монгол залуучууд биднэрт ямар юм нөөц боломж байгаа гэдгээ эхлээд бид нар олж харах хэрэгтэй. Түүн дээрээ тулгуурлаж шар толгойднууд, навтгар амралтнуудтай бид нар өрсөлдөх хэрэгтэй. Бусад үндэснийхээ давуу тал дээр бид нар тулгуурлана гэсэн. Бус үндэстэг дуурайгаад бол бид нар төрүүлнэ гэж өрдөө. Хүний араас явснараа үсэд төрүүлэхгүй, бусдыг дуурайгаад яг доор нь очино. А бусдаас өөр онцлог дээр тулгуурлах юм бол бид нар өөр ялгаатай талаараа, давуу талаараа бид нар төрүүлж гарч олно. За чи ухаантай юм бол яагаад баян байх чинь яасан юм бэ? Надаас юу ч шалтгааллахгүй одоо надаар л дутуу гэж хоёр монгол хэрэлдэн монгол хүн бол одоо залхуугийн туйд монголчууд бол багаар ажиллаж чаддгүй энэ тэгээд за энэ бүх юм бол дандаа худлаа зүйлүүд шүү. Тэ. Монгол хүн бол тэр 14-р зууны үед тагнуулууд одоо ирж Монголыг бол олон талаас нь тагнаж судалсан байдаг. Монголчууд яагаад ийм хүчрхэг багийн судалж үзэхдээ монголчууд асар их юм ямар ч үндэснээс илүү сэтгэлийн ийм нягтралтай буюу нэг нэгэндээ нэгдэж чаддаг тийм үндэстэн байсан байгаа. Тэгээ Арслан бар хоёр хэвтээд зөрөөд хэвтсэн юм шиг тийм их нягт мөртлөө тэр айл гэр дотор эмэгтэй хүнийхээ тэр хатан ухааныг байн сонсч идэг эр эм хоёр ингээд маш их нягт тийм үндэстэй учраас бусдад дийлэгддэг юм байна. Тийм учраас монголчуудыг дийлэхийн тулд бол яасан гэхээр аль болохоор хооронд нь одоо хаглан ботхох зорилгоор эмэгтэйчүүдийн тулганаас дээшээ гарахгүй гэдэг ч юм уу. Гэтэл яг язгуур монгол ухаанаараа бол эмэгтэйчүүдээ хатан ухаан гэж хажуудаа залаад ухааны сонсоол явж ирсэн. А тэр 14-р зуун 13-р зуунд бол бусад үндэстнүүд бол баг эмэгтэй хүнийг бол баг жүтэр шугамнаас дорол үздэг байсан байхад монголчууд эсрэгээрээ хатан ухааныг тэгж авч нэг нэгнийгээ амиж нөхөж чаддаг байсан байж байгаа. За тэгээд одоо бид нар энэ манай залуучууд бол одоо бизнес хүйхийг бүгд мөрөөдөж байгаа. Бүгд одоо саятан болохыг мөрөөдөж байгаа. А гэхдээ бизнес гэхээр одоо энэ тентхийн хогийг авчиж нэг нэгэндээ заахыг бол бизнес гэж ойлгоод яваад байна. Сүүлийн 20 жилийн туршид бид нар юу хийсэн гэхээр нэг нэгэндээ энэ тентхийн юмыг л одоо хаягдах болгох юмыг авчир зараад
тэрийг л одоо сайхан бизнес хийж чинь баян болж чинь гэж ойлгоод байгаа. Бид нар бол ердөө баян болоогүй. Бид нар бол бүтээгч улс болоогүй. Бид нар бол юу ч хийж чадахгүй байгаа. Юу ч бүтээж чадахгүй байгаа. Угсан нүүрсээ зүгээр өгдөөцсөн үлдээсэн газрыг ухаж зараад олсон мөнгөөрөө зүгээр нэг нэгэндээ юм зарж л одоо амьдраад байгаа гэсэн. За тэгэхээр энэ олон одоо буруу толгой дотор байгаа буруу ойлголтуудыг бид нар цаашдаа ер нь одоо яаж өөрчлөх вэ тийм ээ? Язгуур Монгол хүнийхээ тэр оюун ухаан чадвараас бид нар одоо яаж суралцах вэ? Язгуур ухаанаа яг жинхэнэ монгол хүн яаж болох вэ тийм ээ? Тэгэхээр энэ одоо бид нар ямар их өөрчлөлтийг та нар эндээс хардаа. Монгол хүмүүс нэг нэгэндээ сайхан амар байна уу, сайхан өгүүлж байна уу, сайхан мэдчилгээ тэр бусад үндэснээс ялгардаг тэр мэдчилгээ байдаг үл тийм үү? Японууд хэдийгээр дасгалаа хөгжсөн ч гэсэн нэг нэгэндээ бүхийж мэдчилдэг тэр аль хэдэн мянган жилийн өмнө байж л байсан мэдчилгээг хайсан уу? Хаяагүй байж л байгаа. Тэгэхээр монголчууд яагаад ингэж амар байна уу гэж золгож мэдчилдэг? Цагаан сараар ганцхан золгодог байгаагүй шүү дээ. Өдрөө болгон золгодог байсан. Тэр Америкууд холоос хай гэдэг, Европууд гар өрдөг. За Азийнхан болохоор ингэж тонгойж мэдчилдэг. Монголчууд золгож мэдчилдэг. Зөвхөн энэ мэдчилгээнээс монголчуудын давуу тал шууд харагдана. Монголчууд тийм их сэтгэлийн үндэстэн амин нэг нэгнийхээ амин орон руу яг одоо наавар бүрхэл гэж яриад байгаа. Гар хүрэх зайд хүний амин орон байж байгаа шүү. Тэр лүүн шууд орж ингэж мэдчил нэгсэндээ тэрвэрж мэдчихэв гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ мэдчилгээнээс эхлээд бидний давуу тал байж байгаа. Одоо энэ бүхнээ бол бид нар цаашдаа ингэж сэргээж авчуулах хэрэгтэй байна. За одоо тэгээд үйл болгоны ард бид нар үг хэлдэг тийм ээ. Үйл хийж байвал сайхан үйл бүтэг, хоол идчихвэл аршаан болог, ноос авч байвал ноос нь ариун болог тийм ээ. За одоо програм биччихвэл одоо програм нь дэлхийд гаргач гэдэг юм уу тийм ээ. Ингээ сайхан ерөөлүүд нэг нэгэндээ хэлдэг байсан бол одоо бол бид нар яг ерөөдөө хараалаар солилцсон байж шүү. За монгол хүн одоо нүгөөд явахдаа тийм ээ гацсныхаа нүхийг ингээд газар зоосон гацсныхаа нүхийг ингэж бөглөж орхидог байхгүй юу монгол хүн. Тэгэхээр энэ юу хэлж байгаа нэхэр монгол хүн амиа бодох биш зөвхөн нэг өнөө маргаашгаа хоолны тухай ч юм уу гэр бүлээ хайрлах биш. Монгол хүн хорвоо ертөнцийг хайрладаг тийм үндэстэн байхгүй юу. Энэ дэлхийн энэ цоорчсон байгаа энэ нүхийг бөглөөд явъя. Дэлхийн нэг хэсэг шүү дээ тэр гацны нүх гэдэг чинь. Тэгэхээр монгол хүний сэтгэлгээ тийм уужим, тийм өргөн. Монгол хүн өглөө босоод хамгийн түрүүнд юу боддог вүлээ? Одоо ээжүүд өглөө босоод юу боддог вүлээ? Аавууд өглөө босоод юу хардаг вүлээ? Хамгийн түрүүнд нарыг хараад тийм ээ. Өнөөдрийн нар ямар гоё мандж байна. Ээжүүд нь гараад нарандаа тэнгэртээ сайхан заслаа өгч. Тэгэхээр монгол хүн юу бодож ирж байна вэ? Бүр дэлхийн ертөнцийн тухай бодож ирж байгаа байхгүй юу? Тэр бодол санаа тэр нэг тулга тойрсон тэр жижиг бодлоос аль хэдийн бүр халаад бүр дэлхийн тэр ч байтугай галактикийн тухай бодож сэрдэг. Тэ өнөөдөр нар ямар гоё мандж байна гэж монгол хүний сэтгэлгээ ийм байж байгаа. За энэ монгол хүн бол ийм ууж ухаантай байсныг бол энэ сүүлийн 300 жилийн дотор одоо энэ монголчуудыг ийм ямаа омогтой, ууртай омогтой болгох гэж бол янз бүрээр одоо үзэж байгаа шүү дээ. Хооронд нь одоо энэ цоолго уншин ямаар одоо асалдуулаад олон аймаг довоор хуваагаад тийм ээ. Энд чинь бол манжи үед нь 300 суманд хуваасан одоо бодол яваад байгаа шүү дээ ер нь. Тэгэхээр тэдний сонсдог хөгжим мөрлийн ааш арш нөлөөлж тэ монголчуудын та нар эртний монгол аялгаугаа сонсохоор тэр уртын дуугаа сонсохоор хүний ааш аршинд яаж нөлөөлж байна тийм ээ. За одоо бид нар үндэсний гэж нэрлээд байгаа тэр хятадын хөгжмүүд шүү дээ яг одоо судлаад 60% нь хятад хөгжим яаж байгаа шүү дээ. Бид нар л үндэснийг л өөрөө тоглоод байгаа боловч одоо Английн ч юм уу тайзан дээр Монголын үндэсний хөгжим тоглоод буулаа араас нь хятадын хөгжим тоглох гараад ирэхэд ялгарх юм байхгүй шүү дээ яг адилхан. Тэгэхээр бид нар хятадын соёлыг хөгжүүлээд яваад байгаа мó ер нь хэний соёлыг хөгжүүлээд яваад байгаа. А гэтэл бид нар өөрсдөд нь маань хөгжим байж байгаа шүү дээ. Одоо эртний тэр номон ятг гэдэг одоо алтай ятг гэдэг зөндөө олдурууд байж байгаа. За одоо манай одоо их хааны гихт бол нөө бидний шүтээд байдаг Америкчууд мянганы хүнээр тодруулсан байгаа шүү дээ. Тийм ээ? Миллениум мянганы хүнээр тодруулсан байж байгаа. А тэгэхэд бид нар бол одоо хааныгаа бол одоо энэ хааныхаа сургаалыг уншиж байгаа юм байхгүй, нуус тавьж байгаа ойлгож байгаа юм байхгүй. Одоо тэрний оронд бол одоо
өөр маш олон одоо юмыг ингээд шүтэл одоо тий мөнгө зөнгө далдаг одоо мөн зүүн одоо юу ч байдгийг тийм ээ. Элдв бусын янз бүрийн юмд дагаад яваад идэг. Гэтэл одоо энэ өөрсдийнхөө тэр мянганы хүн гэдэг дэлхий зарлчихсан хүнийхээ тухай бид нар уншиж судалж байна уу? За нууц орж байгаа өдөр болгон ширээний ном болгоод уншихын оронд тийм ээ. Монгол одоо ямар ном гүйлгээтэй байна? Баяжиг ухааны ном. Тэгээ тэр номоо уншаад бид нар баяжаагүй шүү дээ. Тэр чинь тэр номыг бичсэн хүн л баяжаад байгаа болохоос бид нар баяжихгүй. Харин бид нар нууц товч байгаа сайн унших юм бол энэ нууц товчон дээр яаж одоо менежер болох вэ? Яаж баг хамт олноо удирдах вэ, тийм ээ? Яаж одоо тэр эд байдлыг өөртөө татах вэ? Яаж эв нэгдлийг бий болгох вэ? Бүх нууцыг эндээр бичсэн байж байгаа байхгүй. Америкийн тэр бүх тэр бомбнуудын нууц товч байгаа ширээний ном болгож байна. А бид нар эсрэгээрээ шал одоо хэрэггүй энэ тентхийн өв зүүр гэсэн дөөрэмл юмнуудыг ингээд ярьж байгаа чинь тийм. За тэгээд та нар хараад байгаарай. Энэ тал нь бол нөгөө язгуур ухаан энэ нь бид нар ямар их өөрчлөлттэй вэ гэдгийг хооронд нь харьцуулсан байгаа шүү. За одоо энэ манай энэ сайхан цагаан эдэ гэж тийм ээ. Дэлхийн энэ шүдийг л 10-аар одоо эмчлэх гээд байгаа шүү дээ. Энэ дэлхийн нийтийн одоо шүдний өвчин гэдэг юм. Тийм. Одоо тэр эртний монголчууд яагаад тийм олон хоног одоо нойр олгүй ингээл давхиал хүч чадалтай байсан тийм ээ. Яс мэсэн тийм бүх бат байсан. Урдын одоо эмээ өвнөрөө бид яс сайтай гэж ярьдаг шүү тийм ээ. Ижлээ нууцны одоо цагаан эдэн л байгаа байхгүй. Тэр зэргүүд чинь хэдэн хоногоор нөгөө аруулаа гүлхээд л тийм ээ. Тэгээд давхчихж байгаа байхгүй. За гэтэл одоо бид нар эсрэгээрээ бол одоо яаж юм гэхээр сайхан одоо солонгос ажмааныхаа хийсэн гимчигээр тийм ээ. Цагаан сарынхаа ширээн дээр ингээд чимээд байж байгаа шүү. А солонгосууд энэ кимчигээ дэлхийн брэнд болгохын тулд тэр кино хийж байна. Асар олон эрдэмшилгээний хурал одоо дэлхийн нийт энийг брэнд болгож байна. YouTube-ээр солонгос ол хэн сайн хийх вэ гэдэг маш өндөр шагналтай уралдааныг зарлж байна. Олимпийн наадам дээр бүхэл бүтэн солонгос олны хотхон байгуулж байна. За гэтэл бид нар эсрэгээрээ цагаан эдэгээр дэлхийд сурчлаад одоо та нар ингээд ирээдүйд бизнес хийхээр сонирхож байгаа байх юм. Би танад одоо шууд мэрэгжил сонголтыг чи хэлж өгöd нь шүү дээ. Ааруулыг судлаад дэлхийн одоо шүдийг эмчилнэ гэдэг ийм би бүр маркетингийн чинь брэнд үгийн хүртэл хэлээд өгч шүү дээ. Энэ сурчлагаагаар ааруулыг одоо кино театр болгон чипс иддэг шиг ингээд гоё технологиг хөгжүүлээд иддэг болох юм. Энэ бол дэлхийн брэнд болно. Дэлхийн нийт энийг иддэг болно тийм үү? За тэгэхээр бусад орнууд бол өөрсдийнхөө хоолыг, өөрсдийнхөө соёлыг маш ихээр сурталчилж мөнгө хийж байгаа байхгүй юу? Мөнгө хийж байна. А бид нар байгаа ямаараа бас одоо мөнгө хийх хэрэгтэй гэсэн. Нөгөө нэг бизнес гэдэг байгаа юмаа одоо эндээс бид нар олж харах хэрэгтэй гэсэн. За тэгээ энэ сайхан морой бол одоо бидний хүчээ мотоцикл одоо сольж унаад тийм ээ. Жилдээ энэ мотоциклээс болж мянган хүн одоо өгч байгаа шүү дээ. Одоо хөл гараа дастуулж тийм ээ. Энэ өөрсдийнхөө соёлыг тоохгүй байгаагаас л одоо болоод байна. За тэгээд одоо яг үндэсний эрхчлөөний хөдөлгөөн монголчууд чинь ингээл нэг монголчуудыг ингээл доош нь хийгээл дарах гал ингээл олон үндэсний бодлого явдаг л та. Тэгээ монгол хүний заяа их байдаг учраас монголчууд бол ингээл босоод ирдэг байхгүй юу? Аяндаа босоод ирдэг. Тэ? Одоо 10 он гэхэд бол Монголд бол 500 мянган хүн байсан шүү дээ. Ердөө 500 мянган хүн. Тэгээд тал нь одоо өвчин зовлонтой. Ер нь монгол хүн улс гэдэг нэр бол одоо дэлхийн түүхнээс аль хэдийн арчигдчихсан. Мөхөж бие орн, мөхчгсөн орн гэдэг ийм нэр томьёотой. Галын зурнаас аль хэдийн байхгүй болчихсон. Тийм л үе байсан. Тэгэхээр монгол хүний ийм заяа хэтэрхий өндөр учраас аяндаа босоод ирдэг. Тэгэхээр одоо 11 оноос хойш 100 жил болж байна. Тэгэхээр монгол ийм нийгмийн өөрийнх нь ийм үйлчлэл байдаг л да. Тэгэхээр одоо янз бүрийн энэ судлаачдын хэлж байгаагаар бол Монголын дараагийн нэг ийм фашн үеийнхэн одоо та нар гарч ирж байгаа юм. За яагаад гарч ирж байгаа вэ гэхээр тэр 10 онд бид нар 500 мянга байсан. Тэгээд тэрэнд чинь одоо маш их эмчилгээ зөвлөлт хийгээд одоо юу төрөлтийн бүүм гэж хэлдэг юм л да. Бүүм буюу 60 онд Монголд том ийм тэлэл болсон байдаг байхгүй юу? Маш их төрөлт бий болсон 60 онд. За тэр үеийнх нь маш их бүтээн байгуулалтыг хийсэн. Одоо энэ бидний энэ сууж байгаа энэ байшин, энэ бүх хорооллуудыг тэд нар барьсан байж байгаа. За 60 оны тэр их бүүм төрөлтийн үеийнхэн чинь дараагийн үеэ төрүүлэн тийм үү? Тэр нь болохоор одоо энэ та нар ахгүй юу? 80 90-ад оныхны энэ бүүм. Та нар одоо Монголын хүн амын та нар 40% эзэлж байна. 40% эзэлж байна. За дэлхийн нийтэд үүнийг Generation Y гэж хэлж байгаа. Y үеийнхэн гэж хэлж байгаа. Y үеийнхэн. За энэ бол
гоц ухаантай дэлхийн төлөө дандаа сэтгэдэг хүүхдүүд гэж байгаа. Амиа боддог хүүхдүүд биш, бүр дэлхийн төлөө яг энэ сүмбэ хүү шиг тийм ээ. Дэлхийн төлөө дандаа сэтгэдэг ийм хүүхдүүд төрж байгаа байхгүй юу? Одоо та нар дунд бол ихэнх нь тийм хүүхдүүд байж байгаа. Та нар бол аав ээжтэйгээ одоо дандаа зөрчилдөж байгаа. Та нарын ярьдаг юм нэг өөр, боддог юм өөр. Аав ээж чинь ярьдаг юмны хооронд асар их зөрүү байна. Та нар маш их өөр юм сэтгэж байгаа. Нана технологи, био технологи, мэдээллийн технологи, орчин үеийн юм бодож сэтгэж байгаа. За гэтэл аав ээж чинь бол огтоор юм ярьж байгаа. За миний хүүхдүүд одоо нэг ажилтай л байвал болно тийм ээ. За ажилтай байхын тулд миний хүү төрийн байгууллага бараад арайч гэдэг юм уу тийм. Шал өөр юм загч байгаа. Бүр жижигхэн юм загч байгаа. Тэгээ миний хүү одоо юу гэдгийг тийм ээ. Нэг л юм хийгээд л байж байвал одоо болно шүү ч гэдэг юм. Битгий том юм мөрөөд одоо чиний пуужин нисгдэг гэж юу аах вэ гэдэг юм тийм. Гэтэл та нарын дунд бол одоо Elon Musk тийм ээ. Өчигдөр 7 хоногийн өмнө одоо Elon Musk пуужингаа нисгэж чадлаа шүү дээ. Дэлхийд төр мөрөөдсөн тийм ээ. Сансралтан хүн аялуулахыг Elon Musk мөрөөддөг. Тийм 20 эдгээр настай залуу байж байгаа шүү дээ. Тэгэхэд пуужин нисгдэг технологиг 70 дахин хямдруулж чадсан байж байгаа. Одоо дурын хүмүүс сансрал руу нисэх боломж ингээд үүгээр нэг